За. Сейчас нэг л бүрцгэр байна да. Оо. Оо, одоо гоё. Энгэ. Савчад өөрт шиг дээр оо. Хатаа тугаараа. Хошо мош дэш юм шиг дээр оо. Чаа нэг хатаа тугаараа. Ой, чи ямар юу бэ ой? Зогсоч. Гэ, энэ чи толгой бит штэ. Айсан дэч штэ. Ой, чой! Ух, ебля! Ставите, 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 Ёо. Ёо. Эч юм бэ? Ёо. Тоочод үзчихэ.